Барим хэрэг үзвэчтэй. Монгол мэдээг анлаг цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн хөн 1000-агийн дугаараар үзүүлэхэд бэлэн боллоо. Энэ онд бид төлөвлөсөн Улаанбуудаахан 53.7% хуран авах тооцоо гарсныг өнөөдөр хүнс хөдөө аж ахуйн яамнаас мэдээллээ. Ингэснээр гурилан хэрэгцээнийхээ 58%-ийг л дотоод улсын хангах нөхцөл байдал үүсгэхээр байна. 512.3 мянган гаад тариалалт хийхээр болсон. За хүнс хөдөө аж ахуйн яамны мэдээллээр уг нь 300 мянган гаад нь үр тариа тариалж 469 мянган тонн урах завна гэж тооцсон. Гэтэл цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалan 50 мянган гаад урах залтжээ. Манай улсын жилийн хэрэглээний гурилыг дотооддоо үйлдвэрлэхэд 320 мянган тонн улаан буудаа шаардлагатай. Эх оны хэрэгцээгээ тооцоод үзвэл 106 мянган тонн улаан буудаа дутхна. Энэ нь эргээд гурилын үн нэмэгдэхэд нөлөөлөх магадлалтай. Тэгэхээр үүнээс хэрхэн сэргийлэх вэ гэдгийг салбарын сайдаас тодруулсан. Энэ жил бол нэгдүгээр гурилаа бөөний үн 850, талхны үн 1100 гэж байгаа. Болоод энэ үннийн орчимд болоод барихыг зорж байна. Тэгэхээр импортын будаа маань дотоодын тариалан эрхлэгчдийн будаанаас нэлийн хямдар орж ирэх төлөв байдалтай байгаа учраас бид нар бас энийг балансчулж үнийн хариуд бол гурил талхныхаа үнийг энэ жилийн түвшинд барих ийм бодлогоор ажиллаж байна. Одоогийн байдлаар тариалан эрхлэлтийг дэмжих санд 27.4 мянган тонн улаан буудаа бэлэн байгаа. Энэ бол сарын хэрэглээ, энэ нөөцөө ашиглана. Хавар нэг мэрэгжлийн түнс үдээж ахуй яамны нэг хамтарсан шалгалт явасан. Тэгэхэд энэ оны 10 сарыг дуустал гурил болон улаан буудаа нөөц байна гэсэн тоо мэдээ гарсан. Тэгээд улаан буудаа хомсдол үсээд нь гурил талхны үн нэмэгдэх гээд байна гэсэн шалтгаанаар одоогийн нэг удахгүйгээр бид нар будаа гаргаад эхэлнэ. Нөөцөө ашиглахаас гадна аж ахуйн нэгжүүдэд дэмжиж байж ургацаас шалтгаалсан бэрхшээлийг давна гэж тооцж байна. Дотоодын үйлдвэр эхний ээлжинд ерөнхийдөө засгийн газраас бас чиглэл өгсөн байгаа. Дотоодын тариалалчдын тариалсан хүнсний болон үрийн улам бодаг эхний ээлжинд бол одоо худалдаж авах ажиллагааг гурилын үйлдвэр болон тариалалтыг дэмжих сан бол хамтар зохион байгуулах ёстой. За энэний дараа бол импортын асуудал ярих ёстой. Өмнөх жилүүдэд бид улаан буудаан хэрэгцээгээ 100% дотоодоос хангаж байсан. Энэ онд цаг агаарын нөхцөл байдлаас шалтгаалж ургац алдахад хүрсэн нь үнэн. За гэхдээ зарим тариаланчид уриншаа бэлтгээгүй, технологи мөрдөөгүй зэргээс шалтгаалж ойролцоох газрын хоёр тариаланч харилцан адилгүй ургац авахар байгааг салбарын сайд хэллээ. Тэгэхээр тариалалтын тухай хуулинд өөрчлөлт оруулж аж ахуйн нэгжүүд мэрэгжлийн агрономчтой байх асуудлыг тусгана. За мөн гадаргын усыг тариалалтанд ашиглах юм бол татварын хөнгөлөлт идэвхжүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Бүлэг